нэвтрүүлгийн ерөхий ивент тэтгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тогломтой шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаанч хүлээж уухад боломжтой. Go boss go. Ширхэгдэн бодрох засан ширхүүд шинэ жилийн эрсний дохой юу? Ингээд бүгдээрээ шинэ жилийн шинэ найзтайгаа танилцъя. Сайн байна уу нэзэ? За, найзыг мань юу гэдэг лээ? Бүртээ. Бүртээ. Хитэн настай вэ? Тав. Тав настай. За, найз мань ямар гоё харагдж байна? Ийм гоё хувцсыг нэг авч өгсөн бэ? Ээж. Найз мань шинэ жилийн цайган дэмжүүлж байна уу? Цайган. Манай шинэ жил дуртай юу? Дуртай. Шинэ жил гоё тий? Би шинэ жил хамгийн их дуртай. Манай шинэ жилээр ямар авьс зүлэх гэж байна? Дуус өлөг онцөг. За, Кубскум найз нь амжилт хүсээд гоё гарын бэлгээ өгье. За, тэгээд бас Кубскумд нь гоё бэлэг байгаа. Өөр бэлэг зэв. Юу гэж бодож чинь? Чи таата. Боттоо. Чарак. Хух! Яг зөв штэ. Хүүхдүүдийн манай нэг яаж мэдвэ? За, найз та гоё гулгаж тоглоорой гэж чарах бэлгэлж байгаа шүү. За юу? Аама. За, тайзуугаа яваарай нэ. За. Баяртай. Найзуудаа багчуудаа хөөрдөн найз маань авьяас үзүүлгээр явлаа. Хамтдаа авьяасыг нь тарцгаая. Хөөрхөн засаа охин бүртөө найз маань авьяасаа үзүүлэхээр хүрэлцэн ирээд байна. Найдтай амжилт төсөөд авьяасыг нь хамтдаа үзцгээе. Энэ сайхан гүнж найз маань хин гэдэг вэ? Бүртээ. Хэдэн настай? Тав. За, аяасуудаа бүгдэнгийн сайн билцэн үү? Билцэн. Өнөөдөр бид гурвт үзүүлд ингээ сайн билцэн байх та. Ямар ямар аяастай ирсэн бай та? Дуу сүлэг онцэг. Тэгвэл гурвт дахлаад дуугаа сонсох уу? За, найза, дуугаа дуулаарай. Бүгэн зөөлөө, тасан сэргээ, тасран задарлаад, бултран гэлдэг наад нүдэн нүвчэн, мисэн зогсогтоо сайн байна үгээ, тастай мэндэлээ, тасан гээг сайн гэсэг, чамаар дагаад ирлээс гэсэг, тас бит хоёроо, баяса, тасан охин болцоглоо би. Засаахан гэдэг чинь юу лээ? Засаахан гэж манай бүхтээ өөрөө юм шүү. Тий. Ээ, бахиж засаахан охин гэдэг байхгүй юу? Ийм гоё үзэсгэлэнтэй юм байна, тий? Аа. За, одоо гурлаа найзынхаа шүлгийн сонсъё. Аргалын утаа бэргэлсэн малчны гэр төрсөн би атар хээр нутгаа үлгиймэн гэж одоо цэнхэр мангаа суургалсан алсын бараа ширтэ тэлгэр сайхан нутгаар сэтгэл багтан харахад үлээж байгаа салхин үнсэж байгаа юмсэг өршөөлт эзэмнгаа илээд байгаа юмсэг ерэндгүй сайхан сарагдаг илээг зүрхмийн доорж хашгүй байрын үлмэс хоёр нүдийн минь бүрхгээ. Ямар гоё шүлэг өгдөг хүүхдүү те мэжгаа. Ямар гоё өгдөг үгүй яасан ч та тэлдгийн дэ. Ястаа монд байна за. Энэ шүлгийг хэн зааж өгсөн бэ? Багш. Аа, багш нь зааж өгсөн юм бэ? Та надад бүгд одоо энэ сохоныг зааж өгсөн? Ээж. Ээж нь зааж өгсөн юм уу? За тэгвэл одоо бид гурваар энэ сохо талгаараа. Хүлгүү мөрлөө явдан нүдгүү мөрлөө үлдэг тэр юу вэ? Машин. Боро. Ууд. Бу. Ту. Яа! Баярлалаа юм шилээ. За, одоо тэгэхээр ийм мундаг найзгаа яг хүлээн авч явах хаа? Дээж ийм мундаг найзгаа дараач үе болох азын хурд болондаа өрч байна. Хүүхдүүд ээ, би азын хурд болондаа тасан охин найзтайгаа хүрэлцэн ийлээ. За, найзаа, чи азын хурдныхаа дүрмийг мэдгэв үү? Мэдэн. За, тэгвэл би шууд хурдаа эргүүлдэй шүү дээ. За. Чамд амжилт хүсье. Хурд Эрэгтэй! Хурд иргэж байна. За, одоо яг хин дээр дарахыг харцгаая. Хөөх! Над дээр дарчихлаа шүү дээ. Одоо яг миний асуултыг харъя. Нада, жимс хүслийн дагав итгэхээс өмнө яах ёстой вэ? Дэмсэн угаа. Хөөх! Яасан бүлэг юм бэ? Мэдээд жимсээ угаах ёстой шүү дээ, тийм ээ? Ястаа мундаг найзаа, хоёлаа азын хурдныхаа асуултыг маш амжилттай хариуллаа. Тийм болохоор одоо хоёлаа
бэлэгтэй тоорууга шилжнэ. Танайсаа энэ нэгээс шөс хүртэл тоонууд байгаа шүү. За юу? За. Чи дуртай нэг тоогоо надад хэлээрэй. Нэг. Нэгийн тоо юу? За тэгвэл аваад нэг ярьж юу байгааг харах уу? Нэгийн арт манай нэвтрүүлгийн ерөнхий ивент гэж Кэдбори тоглоомд эхлэад байна. Манай за. За, тайцуудаа. Сасан охин найз маань азыг хурд болон бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусглаа. Одоо харин найзыгаа авьяалах багчуудын тайзан дээр нь эргэн орж байна. За, яасан мундаг найз вэ? Бидгэн дуртай юу? За тэгвэл одоо бог найзны ч дээрээ бэлэг гаргаж өгье. Бонгийн шидэд дайрсан дотор бэлэг гарч ир. А би та бид үгүй. Бон! Тараа! Авьяаслах багцуд нэвтрүүлгийн ивент итгэж хаач хизээд уух тохиромжтой Копско! Мөн гайхалтай амттай гайхамшигтай бэлэгтэй Кэдбори тоглоомтой чиглэл. Нэвтрүүлгийн маань зорж ирсэн хөөрхөн засан охиндоо гүнжтэй маш их баярлалаа. Найз маань шинэ жилийн шинэ оноо гэр бүлтэйгээ халуун дулаан уур амьсгалтай сайхан ухтаарай. Баяртай. Баяртай.